Окей. Энэ сандалж орчихсон бэ. За, hi everyone. Энэ 7 өдрийн бичлэгээ тавтан морилт би Instagram дээр хүмүүсээс асуулт асуугаад тэгээд асуулт хариулт явуулъя гэж шийдээд тэгээд бичсэн байгаа. Ямар асуулт асуусан бэ гэхээр намайг сайн мэдмээр байгаа эсвэл надаас асуух асуулт байвал бичээрэй. Тэгээд би YouTube дээр оруулъя гэд асуусан байхгүй. Энэ асуултуудаа би одоо хариулах гэж байна. Анхнаасаа яг өөрийгөө танилцуулах юм бол намайг 8 төгсгдөг. Би YouTube эхлээд одоо 12 сараас хойш 6 сар болж байна. Тийм байна. Миний өмнөх бичлэгүүдийг үзсэн бол үзээрэй, subscribe хийгээрэй. За, шууд асуултанд орчих дөө. Энэ асуулт нь юм байна. Төвөгийн дүү юм уу гинэ? Тийм ээ. Наг 8 төгсгдөг, төвөг саруулт төгсгдөг, битээр төрсөн ах дүүс. Манай доор цоглон төгсгээд бас нэг дүү байгаа. Сая 10 жил төгссөн. Ямар мэргэжлээр сурдаг вэ? Одоо Монголд байгаа юу? Би сая хуулиар Англид төгссөн. Тэгээд 14 хоногийн өмнө Монголд ирсэн. Тийм одоо Монголд байна. Ямар шүү хүнд дуртай бас дургүй вэ? Дургүй хүмүүс л мэдхгүй байна. Дургүй хүмүүс бол алах дөө. Хүм болгонд л дуртай дөө. Дургүй хүмүүс үү? Араар муулж хоёр нүртэй хүн дургу гэх юм. Тэгээ хоёр нүртэй хүн байдаг ч юм шиг мэддэг ч юм шиг. Найз цөөтэй ш. Муулж дуулдаг тийм нэг негатив энергитэй хүн дургу. За, итгэгч болоод тэр удаж байгаа вэ? Бас ягаад заавал итгэлийн амьдрал гэж гинэ. Итгэгч болоод одоо 8 жил болж байна. Ягаад заавал итгэлийн амьдрал гэж гинэ. Итгэлийн амьдралыг сонгосон шалтгаан нь яг нэг өсвөр наснда би ингээ миний надад нэг 10 дугаар ангитчлаа аягүй бол асуултууд орж ирсэн. Яг нь би юу лээ одоо юу гэдэг амьдрал юу нь ямар шаардлагатай тий одоо би яг яах хэвтэй мэдгүй нэг тиймэрхүү аягүй бол юм өсвөр насны асуултууд орж ивэл аягүй их нөгөө бодлого шиг одоо нэг curiosity гарч ирэл тэр нь одоо юу гэхлээ сониучтан бас хөдлөөл. Ер нь яг амьдрал ямар утга учиртай ингэдэг талаар аягүй сонирхож эхэлсэн. Тэгээд би сүмд явж эхэлсэн байгаа. Ягаад заавал итгэлийн амьдрал гэж гэх юм бол би бол амьдралыг хайргүйгээр төсөөлөхгүй. Миний амьдралд бол хайр хамгийн чухал зүйл. Тэгээд бурхан бол хайр учраас тэгэхээр бурхан миний амьдралын нэгдүгээр тавьдаг зүйл болж таарч байгаа. Энэ болохоор чухлаа. За, Монголд хэр удах вэ? Монголд одооноос мэдгүй одоогоор бол яг нэг дараагийн нэг жилдээ бол би бай гэж бодож байна. Яагаад гэвэл энд магистра хиймээр байгаа. Boyfriend байгаа юу гэсэн байна. Энэ асуулт агайх харагдчихсан. Тэргэнэ. Надад boyfriend байхгүй. Би одоо single болоод 2 жил болж байна. Тэгээд тийм ээ. Тэр нэг boyfriend дээр хайдаггүй болохоор. Yeah. So favorite dessert. I love you гэнэ. Хамгийн дуртай амттан чи юу вэ гэнэ. Энэ асуултыг би түр гүйлгэж байхдаа хараад тэгээд галтгоонд байгаа дуртай чипс авчихсан. So гэхдээ дуртай ч гэжтэй. Нэг өчтөр авсан ахгүй хамгийн анхудаа авч үзсэн. Энэ shrimp snacks гэх CU-гээс аюу хөөрхөн юм. Хөөстэй гоё юм л. Тийм тэгээд favorite dessert. Өөр favorite dessert шоколадын дуртай. Гэхдээ заримдаа хэтрүүлээд идчих мэдчихэр чинь нүур улаагаад батга амар гард юм лээ. Өөрийнхөө үн цэнийг яг юунаас мэдэрч эхэлсэн бэ? Өөрийнхөө үн цэнийг би ер нь growing up ер нь багасаа өсөж байхдаа би нөгөө амар өөртөө итгэлгүй хөхт өссөн байхгүй юу? Өөртөө ер нь айгүй итгэлгүй хамгийн дуугаа тийм хөхтсөн. Яг өөрийнхөө үн цэнийг мэдэрч эхэлсэн зүйлх юм бол яг сүмд явж эхлээд бурхнаас өөрийнхөө үн цэнийг мэдэрч эхэлсэн. Яагаад гэвэл би ингээ өмнө дандаа хүнээс юм авах хэрэгтэй юм шиг мэдэрдэгс ахгүй юу? Яагаад намайг хайрлах байгаа? Яагаад намайг ингээд одоо зүв надтай зүв харцахгүй байгаа? Яагаад намайг ингэж байгаа? Би гомдчлоо. Би юм байна гэл дандаа нөгөө өөрийгөө нөгөө хохирогчийн дүрд тавьж тоглодог гэсэн. Багахтаа тэгээд сүмд явж эхэлснээс хойш тийм байхгүй. Би бусдад хайрыг төрөх ёстой гэдгийг бол ёстой ч ер нь түгээх юм байна. Тэгжиж би бусдаас тэрийг авах юм байна гэдгийг ойлгосон.
Тэгээд өөрийнхөө үн цэнийг бол бурхнаас л мэдэрч эхэлсэн нэ. Жишээлбэл нэг хүн ингээд бусдаас одоо мэдэрлээ гэж бодно шүү дээ. Нэг хүн ингээд намайг нөө чи яасаа стогор шүү морш гэдэг мөтлөн амар би ингээд амар үн цэнтэй өөрийгөө мэдрээл амар ингээд confident болол тэ. Тэгжээс наа өөр хүн өстөө энэ амар ингээд санааруулаараа өөрийгөө ингээд амар үзий ядч мадал ерөөс тийм байдгүй. Угаасаа haters gonna hate. Тийм байдгүй. Өөрийнхөө үн цэнийг тиймэрхүү бусдаас ерөөсөө мэдэрдэггүй зөвхөн бурхнаас л мэдэрдэг. Хүнийг хайрлах тал дээр ямар бодолтой байдаг вэ? Хүнийг хайрлах тал дээр let me think бодох. Ерөөсөө л хариу нэхлэхгүй л хайрна дөө. Хүнийг хариу нэхэхгүй л хайрладаг. Одоо жишээл энэ охин надад одоо ингээл айгүй хөөрхөн хандчих юм бол би эргүүлээд энэ охинтой айгүй зөв хандчих гэдэг ч юм уу. Хүнээс ингээд гар харж амьдэрдэг штэ. Ингээл энэ намайг яачихна гэсэн. Ерөөсөө тийм байдаггүй. Би хүн даагаараа сайн ханддаг. Тэгээд тэр хүн өөрөө надад сайн хандвал сайн л сайн хандахгүй л тэгэл тэр л. Тэгэхээр хүнийг хайрлах тал дээр ер нь л тэгэл ямар ч хариу нэхгүй тэгэл сайхнараа л хандаал хайрладаг. Анхны сэтгэлийг чухал гэж боддог. Анхны сэтгэлийг чухал гэж боддог. Гэхдээ заавал анхны сэтгэл өөрчлөгддөг биш. Анхны сэтгэл өөрчлөгддөг гэж боддог би. Нөхцөл байдлаас хамаардаг. Яа. Ливерпулд яг юу хийж амьдардаг вэ? Би тэнцээ бакалавра төгсөөд ирсэн. Өглөө хэрхэн яаж угтдаг вэ гинэ. Өглөө бас за. Өглөө босоод яа хаар тахтах юм. Тасаад би нэг аяг усуудаг. Тэгээд нэлээд шүдам нүр амаа угаадаг. Тэгээд тэр өдрөөс шалтгаалаад өмнөх оройн усанд орсон бол би өглөө усанд ордоггүй. Хэрэг өрсмөс амар бас байгаа тэгэл усанд орчдөг өглөө. Тийм яг нэг 50-50 тийм ээ. Яг өглөө усанд ордог хүн биш, орой усанд ордог хүн биш зэ. Заримдаа өглөө усанд ордог, заримдаа орой усанд ордог. Амарсан. Хүмүүс ч яг нэг тийм дандаа нэг хийдэг юм шүү дээ. Минийх л яг нэг гол таа. Минийх уснаас дараа цагаа удаг. Тийм. Ойрын зориг хийхийг энэ скриншотлохдоо нөгөө юу авчиж хийх жагаа зүйлс мөл гэж авшиг юм. So ойрын зорилго юм бол 116 growth conference-ийн одоо хойдлын ажлын жоохон дааж авч байгаа болохоор тэрийг дуусгана. 6 сарын 22-нд энд болно. Сонирхорой. Тэрний дараа 100 болныг төлөвлөсөн хэдэн зүйл байгаа гэсэн тэрийг яг хийггүй мэдгүй байна. Гэхдээ нэг нь хийх нь 116 growth conference. Тэгээд хоёр дахь нь би нэг онлайнаар англи хэлний сургалт явуулдаг шүү дээ. Тэрийг жоохон апгрейд хийгээд нөгөө хичээлийнхаа юм уу апгрейд хийгээд хичээлүүдээ ингээд нөгөө самар мамар тавьж байгаа илүү гоё томоор зогсож байгаа заамаар байгаа. Би өмнө сууж заажсан. Тэгээд тэрийг апгрейд хиймээр байна. Тэгээд илүү өргөжүүлмээр байна. Англи хэлнийхаа энэ сургалтаа. Тэгээд би 8 сард нэг шалгалт өгөх ёстой. Тэгээд магистранд хийх гэж байгаа. За англи хэлээ яаж сурч байсан бэ? 10 жилдээ юу сургалтанд сууж байсан уу гинэ. Англи хэлээ анх би 12 настайдаа сурч эхэлсэн. Тэрнээс өмнө орсоор баг орсоор бичиж сурч байсан. Түүнээс англи хэл ерөөс мэддэг байсан. Тэгээд яаж сурч байсан бэхээр 12 настайгаас тэгээд хичээсээр агаал сурсан. Ингэсэн аахгүй 6 дугаар ангид төгсөөд би намайг Сингапур ингээд манай аваач маань явуулсанхгүй англи хэл сурч өөр тийш явж үз гэж бодоод тэгээд тэгсэн чи тэнд ингээд орсоор биш хүмүүс англиар ярьдгийг би мэдээд тэг өөр хэлээд юм гэж мэдээд тэгээд ингээд англи хэл сурах сонирхолтой болсон. Тэгээд тэрнийхаа дараа Монголд ирчээд тэгээд тэр сургалтанд суучаад Монголд ирчээд би англи хэлийг ерөөсөө сайжруулмаар байна гэдэг тийм зорилго тавиад тэгээд эцэгээсээ гуйж агаад би нэг гадаад тийм англи хэл заадаг тиймэр англиар хичээл бичил ордог тийм сургуульд орсон байхгүй. Тэгээд тэгсэн чи тэнд нэг айгүй их юм бүр багасаа Америкт амьдэрсэн тийм монгол хүүхдтэйсэн. Тэгээд тэнд сурж байхдаа мэдгүй надад Америктэйсэн би ерөөс ямар ч бүр англи ямар ч мэдлэг авахгүй болохоор тэр хүүхдүүдийн ингэ левел амар лаг тэгээд баг тэд нар чинь одоо адилхан 12 настай мөртлөөсөө тэд нар ингээд бүр англиар сэтгэдэг. Тэгээд би болохоор юу ч мэдгүй. Тийм байсан болохоор надад жоохон тийм хүндрэл учирчсан. Тийм. Тэгээд тэр сургуулиасаа дараа гарсан. Сурж сууж байсан уу? Үгүй яг тэгэл өөрөө яг гэртээ ном уушаал
Тэгэл тоглоом тоглож байгаа бол тэгэл яг сонирхлынхаа амиг олж байгаа бол тэгээд англи хэл сурсан. Бурхан танд дэлхийг хүснээрээ өөрчлөх ганцхан боломж олбол юу хийх байсан бэ? За надад дэлхийг өөрчлөх нэг боломж болгосон бол би энэ дээр юу ч өөрчлөхгүй байх гэсэн. Яг гэвэл хэрэг одоо жишээлбэл ингээл дайман чи айгүй юу штэ. Би дайманыг өөрчлөөгүй те. Одоо ингээл дэлхийн 2 дугаар дан 1 2 дугаар дан болохгүй байхаас ингээл эсвэл Чернобыль дэлбэрэхгүй байх байсан ч юм уу те. Тиймэрхүү ингээ юмыг өөрчилчүүл одоо ингээд зарим ингээ зүйлүүд чинь ингээ хүмүүс мууч гэсэн ингээ нэг ойлголтыг өгөхөд ч юм уу тэрүүний амьдралд ингээ нэг бодол өгөх. Тиймэрхүү одоо шалтгаантайгаар болдог штэ. Тийм болохоор дэлхийн 2 дугаар даныг өөрчилсөн бол зарим хүмүүсийн амьдралд бас муу юм болж болох байсан л ах л та. Гэхдээ яг хэрэгтэй дэлхийн 2 дугаар хэдэн сая хүн одоо үргэлжсэнийг мэднэ л те. Би өөрөө нөгөө Porsche Краковын хажуудад Аушвиц хүртэл явж байсан болохоор еврейчүүдийг хорж исэн. Тэр шоронд хүртэл очиж үзчихсэн. Тийм болохоор яг би дайнд дурггүй л те. Гэхдээ дэлхийн 2 дугаар дайнаас болоод хүмүүс айгүй олон юм ухаарад одоо ингээд тэрнээс болоод Европын холбоо гэж байгуулагдаад те. Тэгээд ингээд одоо улс орнууд найрамдалтай байгаа нь бас сайн ч юм шиг. Тэгэхээр дэлхийг бол өөрчлөхгүй. Нэг жижигхэн өөрчлөлт гэх юм бол юу лээ хүмүүсийн онгол амьдрал дээр одоо ингээд нөө заяаг нэг unboxing видеон дээр энэ дуу явдаг шүү дээ. Тэр шиг ингээд хүмүүсийн ингээд амьдрал дээр ингээд нөгөө тийм background music тавьсан баха. Одоо жишээлбэл ингээд амар гонигтой үедсэн чинь нөгөө хийлийн дуу явдаг шүү дээ. Амар сайн болсон ч юм уу. Тэгэхээс аха тэгэл бүдэрч өдрөлийн хөвгтэй юм болсон чинь ингээд амар бүтлгүү тэр хүний амьдралын бүтлгүүд болчихсон. Чанд ингээд амар ухааны дуу яваалаа. Тиймэрхүү л өөрчлөлт хийхээс ах та. Тэгэл өөрөө тэр гарч ихэндээ сонсоод өөрөө бүр зөвхөн өөрийнх нь л чихэн сонсогддог. Өгсний дараах амьдрал итгэдэг үү? Өгсний дараах амьдрал итгэдэг ээ. Ямар мэрэгчлээ вэ? Хуульчийн мэрэгчлээ. Би бүр ингэж сандалтаа шигдээд амж санагдах юм. За. Ямар халуун байна. За, England-ийн тур бичлэг хийгээч тэгээд хэрхэн англи хэлээ сурах вэ? Зөвлөгөө өгөөч гинэ. England-ийн тур бичлэг би Лондон дахтаа авих бичлэг хийсэн 2-3 бичлэг илүү бас Ливерпул дахтаа найзтайгаа байж байгаа бичлэгүүдийг хийсэн байгаа. So ороод үзээрэй. Subscribe. Hit the bell button. За, англи яаж сурах вэ? Зөвлөгөө өгөөч гинэ. Би юм зөвлөгөө өгсөн зөвлөгөөчтэй жоохон зөвлөгөө болон дээрс нь хичээл өгсөн тийм өөрийн гэсэн аккаунт нээсэн. Энэ болохоор Talk with Naman гэдэг байна. Энийг бас үзээрэй. Яаж хэлээ сайжруулах вэ гэдэг тал дээр би бас юм сургалт явуулж байгаа, тэрийг үзээрэй. Нэг өдөржингөө хамт болцмоор байна гинэ. За. Тимотей дараагийн асуулт. 1-р Коринт 13:13 юу байдаг лээ гинэ. Итгэл, найдвар, хайр 3 байсан ч яана яг үгээр мэдхгүй байна. Хайр үлддэг. Хайр хамгийн хүчтэй. Хүчлээд хэлдэг. Яна утгыг нь мэдж байгаа. Гэхдээ юуг марччихжээ. Sorry. Сүүлийн үед өөртөө би болгосон дадал. Сүүлийн үед гэвэл би 19 онд өөртөө юм зорилттой байгаа. Мах идэж сурах. Өмнө би vegetarian байсан. Тэгээд 19 оны яг 1 сараас хойш эхлээд би өөртөө мах идэж эхэлсэн. Тэгээд одоо 6 сар болж байна. Өөртөө дадал болгосон зүйл мах идэх байсан. Өөр ямар дадал болгосон зүйл вэ? Өөр байхгүй байна. Одоохондоо л байхгүй. What is your favorite color гэнэ. Миний дуртай өнгө бол цагаан, хар, тэгээд baby pink. If you could change one thing about yourself, what would it be? I don't know. Яг өөр талаар юу өөрчлөмөр юм гэвэл хизээ ингээл идээлэн за чихлаад идээлэн нүрээр хизэж батг гарахгүй хизэж таргалахгүй тийм болмоор. Ачиж хинж тийм болохгүй л дээ. Энэ ингээд дураад байгаа бол энэ leather юу гэхлээр савхинд яа болохоор амар дураад байна.
Яад англиг сонгосон бэ? Яад англиг сонгосон бэ гэхлээр өөрийгөө хэрхэн зоригжуулдаг вэ? Энэ тал дээр бол үнэхээр шантарсан үедээ би яг хамгийн дотны хүмүүстэйгээ ярьдаг. Ер нь өөр перспективтэй, тийм өөр зан чанартай, өөр харагддаг хүмүүсээр ингээ өөрөө хүрээлэлцдэг байхгүй юу? Тэгээ тэднээс ингээ асуудаг. Тэднээс зөвлөгөө авдаг. Тэгэл ингээл яг тэгэл тэднэр ингээл буруу юм хийчих юм бол ингээл асуугаал тэгэл тэр хүмүүсээ ингээ обжектив талаас надад зөвлөгөө өгөөл тэгэл зоригжуулдаг гэх юм уу? Яг өөрийгөө л яг зоригжуулах бас хэцүү. Яг ингээ өөртөө ингээл амар спешиалтэй. You can do this гэх амар тийм би яг тийм байж чаддаггүй. Өөрийгөө хамгийн позитив хүмүүсээр ингээ хүрээлүүлээ. Тэгээ тэд нартайгаа цуг ингээ хамтдаа агч дэвшдэг. Yes. Ямар дунд сургууль төгссөн бэ? Герман хэлний Goethe гэдэг дунд сургууль төгссөн. Ever high гэнэ. Дуун. UK сурахад ямар вэ? UK руу яаж очиж ямар замаар сурсан бэ? UK сурахад гоё юу? Цаг агаар нь бороотой, гоё. Өөр ч юм бэ? Америк өөрөө орон сурч үзэх болохоор яг ямар вэ гэдгийг харьцуулж ч мэдэхгүй байна. Гэтэ UK-д бол өнгөрүүлсэн миний сүүлийн хэдэн жил амьдралын маань яг хэдэн одоо амьдралын маань хэдэн үе юм бэ? 25%. Гоёсэн. Яагаад хуулийн мэргэжлийг сонгосон бэ? Ажлын байр маш ховор шүү дээ. Ажлын байр ховор шахаа. Хуулийн мэргэжил чинь зөндөл ажлын байр шүү дээ. Зөвхөн бакалавр сурчаад энүүгээр за миний хувьд бол би энүүгээр явъя гэж бодож байгаа. Гэхдээ маркетингаар сурчаад өөр зүйл рүү орсон, дараа нь хууль руу орсон, биологоор сурчаад хуульч олсон хүмүүс би уулзчихсан амар мундаг хуульчуд байдаг. Тийм. Хүн ингээл яг их сургууль турсан мэрэгжил чинь чамаг асаг 100% тодорхойлсон биш шүү дээ. Ажлын байр ховор биш дээ. Ажлын байр зөндөл өндөр хийдвэ. Өндөр метр 59 жингээ мэдхгүй. Би өөрөө өндөр метр 61 гэж боддог байсан. Тэгсэн чинь нэг өвч намайг би нөгөө визанд орох гээд тэгээд өндөр үзүүлсэн чинь метр 58 гарцаахгүй юу. Тэгээ ихчээ та үнэхээр буруу хэмжээд ах шиг нэг гэдгсэн чинь чи дахиад зогсоод үзэхгүй юу гэдэр гэл тэхгүй. Тэгмүүд дахиад зогсон чинь 58.5 л ш. За 59 гэл өччихье. So миний өндөр метр 59 хийж аваа зүйлдээ яаж дурлалч хийдэг вэ? За өстой мэдгүй юм да. Дурлцсан бол хийдэг дээ. Дурлаагүй бол хийдгүү дээ. Тий. Дурлаагүй бол ингээл дурлуулах гад хийгээд байвал тэр чинь цагаа урж штэ. Бусад би тэр цагийг ашиглаад өөр юм хийж авах хэвэлтэй. Англиар ярихдаа ер нь хэл сурч явахдаа яаж ичхээ болох вэ? Энэ ер нь англи хэлний энэ сургалт яаны талаар би энэ токт нар ингээд сурвалж явуулж байгаа. Ийшээ ороод сонирхоод үзээрэй. За 10 жилдээ ямар хүүхдээсэн бэ гинэ? 10 жилдээ маш ичимхий хүүхдээсэн. Ер нь найзууд дундаа хамгийн дуугаан ч юм уу тиймэрхүү байсан. Тэгээд одоо ч гэсэн нэг жоохон тиймэрхүү өөртөө 10 жилдээ бага ангит бол баг дуурдагч байсан. Бүжгэлт юм уу? Надаас энийг аягүй олон асуудаг. Ах шиг бүжгэлдэг үү гэв. Би бүжгэлэл нэг юм болох хаа. Харин тий. Ямар бизнес хийдэг вэ? За одоогийн байдлаар би англи хэлний сургалтыг явуулдаг. Хажуугаар нь би онлайнаар нэг маркетинг нэг байгууллагын маркетингийг хариуцдаг. Social media marketing. Би онлайнаар Airbnb-гээр Airbnb-ийн co-host хийжсэн. Тэр нь яадаг вэ гэхээр ингээд байраа тавьсан хүмүүсээ гэхдээ тэд нар ингээд co-host гэдэг туслах маягийн ажил байдаг хгүй. Би ингээд дэлхийн одоо хідэн хотод байгаа ингээд өөр байруудыг ингээд хүлээж аваад тэгээ өгтөө уцаараа л хийдэг. Airbnb application дээр л хийдэг. Тим ажил хийдэгсэн. Тэгээ би тэрүүгээр сард 700-аас дээш долларын цалин авдагсан. Тэгээ би өдөрт тэрэндээ 2 цаг л. За энэ асуулт хариултаа дуусгахгүй бол миний камерын багтаамж гээс сүүлийн асуултуудыг авчиж. Тиймэрхүү олон бизнес хийчихсэн. Яг одоогоор авч явдаг нь бол тэр онлайн маркетинг байна. Тэгээд өөрийн гэсэн англи хэлний сургалт 2 байна.
Ер нь бүгдээ л онлайн юм байна дөө. Airbnb ч гэсэн 5 сар хийж хат онлайн гэсэн. Одоо англиар ч монголоос удирдаад хийчих болдог. Social media marketing юуны юу ч гэсэн би одоо эндээс хийчдэг. Хэдэн оноос л эрхүүлээд дэмжиж эхэлсэн бэ? 15 оноос уу? Хай gap year авахтаа хэдэн настай байсан бэ? Лондонд сонгосон шалтгаан. Gap year авахтаа би яг 10 жил төгсчод авчихсан. Хэдэн настай байсан? 17. Хүнтэй өртгөө бас асуусан байна. Лондонг сонгосон шалтгаан гэвэл Лондонд сурдаггүй Ливерпулийг сонгосон шалтгаан Ливерпул хот айгүй student friendly айгүй гоё хот шиг санагдсан. Тэгээд байршлын ч гэсэн Ливерпул футбол тим ч гэсэн байдаг. Тэгэл бир уус юу л хамтлаг тэндээс гаралтай. Тэгэл айгүй гоё. Ингээд гадаад амьдрахыг харах өнцөг өөрчлөгдөж байна. Амьдралыг харах өнцөг өөрчлөгдөж байгаа. Өөрчлөгдсөн. Амьдралыг би айгүй хөнгөн байдлаас хардаг. Ингээл Монголд хамаг юм депресстэй байна. Монголын нийгэм амар байна гэл хүмүүс айгүйсэн Монголд ирэнгүүт тэгээд идэв. Тэгэл хаанч тийм байгаа шүү дээ. Хаанч адилхан. Хаанч боловсруулахгүй бүдүүлэг одоо монголчууд ч оркууд ч илүү тийм бас хаасаг улаага зөвхөн Монголд байгаа биш. Гүмэдгээр бас хүмүүсийн оркууд гэх юм цаашаа. За яна миний камерын батарей дуслаа. За хамгийн сүүлийн асуулт. Таны нэг хүслийг биелүүлэх гэвэл ямар хүсэл хүсэх вэ гинэ? Надад хүсэл алгаа. Миний гоё над руу гоё мессежүүд явуулж байгаарэ. Миний гоё пост-мотонд ор комент хийж байгаарэ. За юу надтай гоё engagement үүсгээрэй. Тий, өөр хүсэх юм гэвэл тэгээд өглөө олгон босоод амьд агаадаа талархаарэ. Тэгвэл тэр чинь миний хүсэл биелж байгаа шүү. Окей? Тийм л байна. Тэг өдөр болгон гоё позитив хөнгөн байгаарэ. Ингээд айгүй энэ хүмүүс айгүй депресс яагаад гэдэг штэ. Бити бусдаас хамаараарэ. Тэгээд гоё өөрийнхоороо тэгээ гоё хөнгөн позитив тэгээл тийм байгаарэ. Тэр миний хүсэл байна. Тэгвэл миний хүсэл биелж байгаа гэсэн үг. Баярлалаа guys. Thank you for listening. Хамтайсан баярлалаа. Тэгээ дараагийн видеоор уулзъя. Peace out.